хүүхдүүдээ би сургуулийн хүүхдийн ангийн англи хэлний хөтөлбөр сурдаг. За өнөөдрийн хичээлээр бүгдээрээ my favorite clothes буюу миний дуртай хувцас гэдэг сэдвийг үзнэ. За энэ сэдвийг үзэхдээ бүгдээрээ эхлээд хувцснуудынхаа нэрийг үзээд дараа нь present continuous буюу энгийн одоо үргэлжилж байгаа цаг дээр дуу сураад за дараа нь practice буюу дадлага ажиллаа хийе. За багшийнхаа дагаад хэлээрээ эхлээ бүгдээрээ шинэ үгөө үздэхээ. За эхний үг бол төрүйтэй гутал байна. За төрүйтэй гутлыг англиар boots гэж хэлнэ. Хайсан. За дараагийн үг бол энэ төрүйтэй гутал буюу бодинг байна. За энийг англиар shoes. За дараагийнх нь дараад нь энд M's байгаа учраас бүгдээрээ socks гэж хэлнэ. За энэ охтуудын өмсөх дуртай палаж буюу даашин зайн. За даашинзыг англиар dress гэж хэлнэ. Good job. Маш сайн охтууд. За дараагийн үг бол юпг. За юпгийг англиар skirt гэж хэлнэ. За дараагийн үг нь за энэ болохоор охтуудын өмсдөг цамц. За охтуудын өмсдөг цамцыг blouse гэж хэлнэ. За дараагийн үг нь за энд хүүхдийн өмсдөг цамц байна. За хүүхдийн өмсдөг цамцыг shirt гэж хэлнэ. Good job. За дараагийн үг нь t-shirt. За t-shirt гэдэг нь футболк гэсэн үг. T гэж чижээ дунд нь зураастайгаар shirt, t-shirt. За дараагийн үг нь short. За short-ыг англиар shorts. Энэ нь Монголтай адилхан байгаа зөвхтүүдээ. За дараагийн үг нь өмд байна. За өмдийг trousers гэж хэлнэ. За дараагийнх нь дараад нь болохоор төрөл бүрийн малгайг hat гэдэг нь янз бүрийн малгай байж болно. Сарвчтай, сарвчгүй малгай байж болно. За тэгвэл дараагийн үг нь belly байна. За belly-г англиар gloves гэж хэлнэ. За дараагийнх нь үг. За энд хүрэн байна. За хүрмийг англиар jacket гэж хэлнэ. За бүгдээрээ одоо үгнүүдээ дахиад нэг сэргээе. За эхний үг нь boots, shoes, socks, dress, skirt, blouse, shirt, t-shirt, shorts, trousers, hat, gloves, jacket. За бүгдээрээ ийм үгнүүдийг үзчихье. Одоо харин бүгдээрээ саяны үзсэн үгнүүдээ оролцуулаад present continuous буюу энгийн одоо үргэлжилж байгаа цаг дээр бүгдээрээ дуудуулъя. За тэгвэл бүгдээрээ дууныхаа үгийг багшаагаа дагаад хэлээрэй. What are you wearing? Гэхээр чи эсвэл та юу өмсөж байна вэ? I am wearing a t-shirt. Гэх юм бол би футболк өмсөж байна. За what are you wearing? I'm wearing a t-shirt. What are you wearing? I'm wearing a skirt. За бүгдээрээ дараагийн хамбаа дээр оръё. За дараад нь what is he wearing? Гэхээр тэр эрэхтэй юу өмсөж байна вэ? He is wearing new shorts. Гэхээр тэр эрэхтэй шинэ шорт өмссөн байна гэсэн үг. За дараагийнх нь what's he wearing? He's wearing all boots. Гэхээр тэр эрэхтэй юу өмсөж байна вэ? Тэр эрэхтэй хуучин төрүйтэй гутал өмсөж байна. Одоо харин бүгдээрээ дахиад нэг сэргээе. What's he wearing? He's wearing new shorts. What's he wearing? He's wearing old boots. За дараагийн харъя. What is she wearing? Гэхээр тэр эмэгтэй юу өмсөж байна вэ? She's wearing red hat. Гэх юм бол тэр эмэгтэй улаан малгай өмсөж байна. За энэ шинэ үг гараад ирчлээ. Энэ red гэдэг нь улаан гэсэн үг. Тэгэхээр тэр эмэгтэй улаан малгай өмсөж байна. За дараагийнх нь what's she wearing? Тэр эмэгтэй юу өмсөж байна вэ? She's wearing pink shoes. Гэхээр тэр эмэгтэй ягаан гутал өмсөж байна. What's she wearing? She's wearing red hat.
What's she wearing? She's wearing pink shoes. Nice. За хүүхдүүдээ дуугаснасаа дагаад дуулаарай. What are you wearing? I'm wearing a t-shirt. What are you wearing? I'm wearing a skirt. What's he wearing? He's wearing new shorts. What's he wearing? He's wearing old boots. What's she wearing? She's wearing a red hat. What's she wearing? She's wearing pink shoes. Одоо бүгд present continuous буюу ингээ одоо үргэлжлэж байгаа цаг дээр юу гэж хэлвэ гэдгийг харъя. I am wearing гэхээр би тийм өмсөж байна. You are wearing гэхээр чи эсвэл та тийм өмсөж байна. We are wearing гэхээр бид нэр тийм өмсөж байна. They are wearing гэхээр тэд нар тийм өмсөж байна. Харин he is wearing гэхээр тэр эрэгтэй тийм өмсөж байна. She is wearing гэхээр тэр эмэгтэй тийм өмсөж байна. It is wearing гэхээр хүнээс бусад амьтан байж болно. Тэгэхээр тэр тийм өмсөж байна. Өмсөж байгаа хувцас хэлэхдээ өгүүлбэрт юу гэж хэлэх вэ гэхээр he is wearing a short гэх юм бол тэр эрэгтэй short өмсөж байна гэсэн. За одоо бүгдээрээ practice буюу дадлага ажиллаа хийе. За багш нь танаас асууя. What are you wearing? Хариулаарай хүүхдүүдээ. What's she wearing? What's he wearing? Хариулаарай хүүхдүүдээ. Маш сайн хариуллаа, сайн байна. За одоо бүгдээрээ дадлага ажиллаа хийе. За бүгдээрээ дадлага ажиллаа хийхдээ шооны ард байгаа хувцсыг англиар таашуу. Is it blouse? Is it shirt? Is it skirt? Yeah. За энэ юу байсан байна? It is skirt. За бүгдээрээ дараагийн зургийг харъя. Is that shoes? No. Is that boots? No. Is that dress? Yes. За энд палаж байсан байна. За dress. Dress. За бүгдээрээ дараагийнхыг харъя. Is that shirt? Is that t-shirt? Is that socks? No. Is a jacket? Yes. За энд хүрэн байсан байна. Jacket. За бүгдээрээ дараагийнхыг харъя. Is a socks? Is a shoes? Is a t-shirt? Yes. За энд футбол байсан байна. Тийм хүүхдүүдээ t-shirt. За бүгдээрээ дадлага ажиллаа амжилттай хийлээ. Өнөөдрийн хичээл дээр бүгдээрээ my favorite clothes буюу миний дуртай хувцас гэдэг сэдв үзсэн. За энэ сэдв үзэхдээ бүгдээрээ хувцснуудынхаа нэрийг үзсэн. За тэгээд гэртээ хичээлээ сайн тавтаарай. Дараагийн хичээлээр уулзлаа. Түр баяртай. Goodbye.